Гау хятадаар ганцхан ханз. Гэхдээ энэ дүрсэн дотор эртний хүмүүсийн өндөр барилга цамхаг гэсэн ойлголт бүхэлдээ нуугдаж байдаг. Гау гэж унших нь шүү. Энэ ханзыг сайн ажиглая. Гау бол зүгээр нэг хийсвэр тэмдэг биш. Эртний өндөр цамхаг олон давхар байгууламжийн дүрсээс үүссэн ханз юм. Доод хэсэг нь бол суур байна, дунд хэсэг нь хаалга цонхны хийц байна, дээд тал нь харин дээвэр байна. Бүхэлдээ доороос дээш өсөж буй өндөр барилгын дүр төрхийг бол харуулдаг. Эртний хятадд өндөр барилга барих нь хамгийн хэцүү бөгөөд хамгийн үнэтэй ажил тооцогддог байсан. Тиймээс өндөр цамхаг, өндөр ордон гэдэг нь зөвхөн архитектур биш, эрх мэдэл, нэр хүнд, баялаг эдгээрийг бэлэгддэг байсан байна. Хаад ноёд өндөр ордонд амьдарч харин энгийн ард ирэхэд намхан суудсан амьдардаг байж л дээ. Тийм учраас Гау ханз нь анхнаасаа зөвхөн өндөр гэсэн хэмжээг бус дээд илүү эрхэм гэсэн утгын өнгө агуулж ирсэн. Одоо ч энэ санаа хятад хэлэнд үлдсэн хэвээр Гау Син гэвэл баяртай, догдолсон, шууд утгаараа өндөр сэтгэл гэж юм. Харин Гау Жун гэдэг бол ахлах сургуулийг хэлэх нь илүү өндөр шатны боловсрал ах нь. Гау Чи гэвэл хурдны галтарыг хэлэх нь өндөр хурдтай төмөр зам. Гау Шуйпин өндөр төвшин, Гау Шоуру гэвэл өндөр орлого байх нь. Хятадын соёлд сайн зүйл бүхэн дээш тэмүүлдэг. Тиймээс Гау гэдэг нь зөвхөн өндөр гэсэн үг биш, өсөлт, дэвшил, тэмүүлэл. Хятадуудын хувьд сайн зүйл бүхэн өндөрт байдаг. Тэгэхээр дараагийн удаа Гау гэсэн ханз харахдаа зүгээр нэг өндөр гэж битгий уншаарай. Харин хүн үргэлжил дээш тэмүүлэх ёстой гэсэн хэдэн мянган жилийн өмнөх санаа юм шүү.